шадраа бол маань Архангай тариат сумын. Тариат. Энэ залуу манай уурхай засвархан хэлсэн. Засварч юм тийм ээ. Саяхан зүрхний нэг хүн таалгаанд орсон. Өнөөдөр сайхан 90 сар бол буцаад ингээд хөл дээрээ тогтоод явж. Тэгээ манай Эрдэс хамтлагаа компани захирлын зөвлөлийг хурлаас шийдвэр гарч, ерөн бол захирал шийдвэр гарч, энэ амьдралд нь бодит дэмжлэг үзүүлээд нийгмийн асуудлыг шийдэх хүрээнд бид нэг тодорхой ажлыг зохион байгуулад явж байгаа. Тэгээ Архангай аймагт аав ээж хоёр нь одоо тариат сумын дээр сумын төв дээр амьдардаг. Аав ээж хоёрын маань биеийн байдал бас жоохон тиймэрхүү байдаг. Тэгээд энэ хэдийгээ гэр бүлтэй аваад нэг аав ээжтэй уулзуулах санаатай. Наашгаа ингэж зүглээл явж байна сайхан. Засаг дарга маань бидэнд хамт явъя гэдэг саналыг өөрөө хэлсэн. Энийг одоо маш их талархалтайгаар хүлээж авсан миний зүгээс. Баярлалаа. Манай чадраач нөгөө уурхай ороостонд очиж ажиллачаад тэгээд ороостноос бууж уцч ирээд гэр нь налайхад. Тэндээсээ шууд наашгаа ирдэг аав ээж хэрэг асардаг бас нэг юм ажил. Компани зүгээс энэ залуугийн ажлын байр бол баталгаатай. Эргээд ажилдаа орно хамт олондоо сайхан ажиллана. Бүхэн нь одоо болсон шүү. Энд ар гэртээ аав ээжтэй нэг хаяа санаа зовд. Энд нь төр зэсгийн зүгээс таа бүхэн зүгээс өдөржлгүүдийн зүгээс анхаарал хандуулж өгөөч гэдэг хүсэл. Манай компани зүгээс хамт олонны зүгээс таалбар тавьж байгаа. Ямарсан мөнх сайхан захирал стандлага хамт олонны ямарсан талархал илэрхийлье. Хамгийн газрын болон ард иргэдийнхээ өмнөөс тэгээд мөрдгийн манаас нэг ч ихсэн иргэн ингэ сэтгэл гаргаад эрүүл мэндийн сайхан мөслөөс улаан хамруулсан халамжийнхаа мэрэгчлийг ингэ оронд ажиллуулад өшөө дээр ихчийг асаргаанд хамруулах ажлыг амшигс шийдвэрлэе. Дээр нь тэр одоо төлөө модны хөнгөлтөнд бол баг багт нэг лимит байдгийг. Тэр талаас нь боломж тэмцэл үзүүлнэ. За баярлалаа. Сайхан мэдээ сонсдог шүү дээ. Тэмээд үл бие самууд ажиллаа сайн. Энд бид нар сум байна, баг байна. Хамгийн дарга өөрөө мэдчихин бид нар тий. Тэгээ эмнэлэгт бас хэрэглээ тодорхой хэмжээ чиглэлээ өгнө. За ингэж бас. Энэ сайхан хүү төрүүлсэн байна. Хамт олондоо бас сайхан нэр хүндтэй тийм ээ. Тийм учраас өнөөдөр одоо хамт олон ингээд бас ингээд энэ дээр ингээд хамт ирээд ингээд явж байна. Альва одоо амьдралын бас нэг чухал зүйл бол хамт олон байдаг. Одоо хүн чинь сургуулийн хамт олон гэж байгаа. Сүүлд нь ажлын хамт олон гэдэг. Тэгээ амьдралын бас нэг салшгүй хэсэг болоод ингээд явдаг учраас. За тэгээд дүүдээ бас нутгийн хөхөд тэгээ энэ сайхан хамт олонтойгоо эхнийхэн бас хайр итгэлийг хүлээгээд ингээд явж байгаад бас баяр хүргэж байна. Ийм сайхан хүү төрүүлсэн танд бас за эрүүл мэндээс сайн сайхан хүсье. За бүхэр хата. Энэ сайхан хүү төрүүлж өгсөн. Хоёртоо шивэрэлгээр энэ сайхан хамт олон донд танай хүү алцахгүй явж байгаа. За ингээд бид компанийнхаа удирдлага хамт олонныхоо өмнөөс та эдгээр долгож байгаа юм шүү. За баярлалаа. Ингээд тань эрүүлэг сайн сайхан бүхнэ. За баярлалаа. Тэр эрүүл батаршээ. За ихтэй бас ажил сайн сайхан хийсэн. Эрүүл энэ сайхан хийсэн дөө. Өөрөөр хэлбэл манай хүмүүс хамт олондоо харцахгүй. За энэ сайхан хөвгөн Тэгэхээр 600 гаруй хүн маань энэ бие сэтгэл зүрхээ зориулаад эднийг та бүхнийг маань очиод нэг эргээд ирээчээ гэдэг хэлсэн юм шүү. За баярлалаа гэж. Биелүүлж явна хамт олонныхоо За захирлуудынхаа гүйцэтгэх захирлынхаа за баярлалаа гэж.
Тэгээд биднийг бас энд ирээд та бүхэнтэй уулзах гээд ингээ явж байгаа үед орон нутгийн удирдлагууд маань маш сайхан дэмжлээ. Архан аймгийн засаг дарга Мөнх насан Тариач сумын засаг дарга Алтай очир маань ингээд хамт бид нар ирээд та бүхэн танай гэрээ зочлоод өнөөдөр ахуй амьдрал ахуй байдалтай чинь танилцаад бид нар компани зүгээс ажилтнаа хүүгээ хэмжиж байна. Эргээд энэ нутаг орондоо амьдарч байгаа та бүхэнд маань энэ орон нутгийн удирдлагууд төр засаг маань бас ахуй байдалтай танилцлаа эргээд дэмжиж туслая гэдгээ илэрхийллээ. Энэ бүх маань ингээд нэг сайхан уялдаад хамт өнөөдөр их сайхан байна да. Сайхан байна оо ёстой үнэндээ бүгд орж ирээд өстэй. Ингээд одоо аймгийнхаа засаг даргацуудаа ингээд цуг ингээд энэ хамт олонтой дагуулж ийсэнд одоо цуг ирсэнд баярлж гин гэдгээ одоо илэрхийлмээр байна. Энэ зовлонгол тэ нас залуу хүн байна. Даа нэгдүгээр тэр хоёрдугаарт ард нь хань жил хоёр сайхан өрн байна. Тэрнийх нь ямар сүл бурхан ажаагүй байлгүй дээ миний үг гэж бодож байсан. Тэгээд үнэндээ тэгээд одоо амжилттай боллоо, сайхан боллоо гэхэд шал өөрөө. Шал өөрөө зүгээр өстэй овоод одоо нэг амар өвчний лаваад айцсан. Одоо ч өстэй болцсон доо л гэж бодож ирсэн. Хоёр хүүхдэн чиг азтай, манин чадтай. Бид нар бас хүүхдтэй дагуулад явж хувьтэй юм бол гэж бодож ирсэн доо нэр. Тэгээд бас сайхан хямрал. Тэгээд хамт олонны бас энэ таван толгойн энэ таван хамт олонны одоо эдний буян дарга зэрэггүй бүгд л өгс юм байна лээ. Өчнөө сая төгрөг мөгрөг одоо ингээл тэс ятарсан одоо юу яах вэ нэрэж. Эдний таван толгойн л баярлж байгаа л илэрхийлмээр. Тэгээд дахин хаанасаа болоод одоо хавмаг болоод байгаа вэ гэдэг одоо зүрх нь байна уу уус юм уу байна гэж юм тий энэ бүхнээс нэгэд энийг үл эмнэлгийн тусламжийг ойрын хугацаанд хуулах шаардлагатай юм байна. Бас өөрийнх нь ярьж байгаагаар бол одоо ингээ эмнэлэгт хэвтгэхээр өөрөө бис юрч чадахгүй. Тэгэхээр одоо нөгөө заавал асрагч юм уу нэг хүн харж хэвтэх хэмжээнд болж байгаа. Ийм зүйлүүд байна. Тэгээ эмнэлгийн маань үйлчлэгээ хэр байна энэ дээр бас анхаарч ажиллана. Асрагч энэ төр бол энэ зүйлүүдийг хийж явах хэрэгтэй тийм ээ. Өчнөө анхаарч явах хэрэгтэй. Энэ дээр яхан дутагдaltaй байна. Ерөөсөө 2 хоног гарсан байна. Бис юрч чадахгүй юм байна. Тэгээд өөрөлдөө хэрэгтэй гарсан байх жишээтэй. Ээжийнх нь хувьд бол одоо нэлийн тийм физик хэмжлэг шаардлагатай. Мэдээжүүлэх одоо массаж энтер сайн хийх хэрэгтэй. Ингэх юм бол одоо түргэн бас итгэрх юм боломжууд бүгдээ гэртээ ингээд суугаад байж тэр юм чинь бас тэр бол итгэхгүй шүү дээ. Улам л тэр өчн нь оршоод байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энийг ямар ч байсан бас тийм физик хэмжлэг энтерт хамруулад эмнэлэгт бас нэг аль аль нэг хэвтүүлээд нэг энэ дээр бол сум нэг сайн гарч ажиллах хэрэгтэй байна. За аймаг руу группт орох асуудлыг бол яг аль аль талаас ярий. Тийм ээ. Тэгээд дэмжлэг болох байх гэж бодож байна. Дэмжиж явахад. За Архан аймгийн засаг дарга Мөнх насан даргатаа нийт компанийнхаа хамт олонны зүгээс баярлсан сэтгэлээ илэрхийлээд танд маш их баярлалаа. Хамт олондоо нэрвэндтэй нэгэн залуугийн амьдралд урам өгч байгаа юм. Сайхан ажил үйлсэд гар үе хамтран оролцож байгаад чин сэтгэлийн халуун талархал илэрхийлье бүх. Тэгээд одоо энэ цугласан манай өнөөдөр төлөөлөл болж ирж байгаа манай хамт олонны хэлбэл маань нөгөө сайхан хэрэг байж одоо ингээд дөнгөж цаг ингээд дуусаад хэлбэрийг өгчээ. За энэ одоо ажил маань чин сэтгэлээс оролцсон. Юуны одоо гүйцэх захил ариун бол захилтаа захирлын зөвлөгийнхаа нийт гишүүдэд энд одоо байгаа бүх хамт олондоо за манай олон нийтийн одоо Батмөнх маань олон нийтийн гэж ярьдаг бас одоо их тоглох үүрэгтэй оролцсон. Энийг бас хэлхэн зүйтэй байх. Тэгээ энд хүрэлцэн ирсэн нийт хамт олон та бүхэнд
чадраалынхаа гэр бүлийн нэрийн өмнөөс аав ээжийнх нэрийн өмнөөс бас чин сэтгэлийн одоо бас баярсан талархснаа илэрхийлье. За ингээд чадраалтай амьдралд нь одоо хамгийн сайн сайхан үсээр юу сансан эзэн цагаан чинь биелж байгаа болтугай гэж хамт сэтгэл маш өндөр байна. Тэгээд хаалгаанд орохтон туссан хамтолондоо тэгээд авсын болон ургаа дээр ажиллаж байгаа хамтолондоо маш их баярлалтай талархснаа илэрхийлье. Тэгээд өнөөдөр гэртээ аав ээжтэйгээ уулзаад тэгэхээр сайхан байна. Ургаа юунаас авсаас машин гаргаж өгөөд тэгээд эхнэр хүүхдтэйгээ ирээд сайхан байна. Аав ээжтэйгээ уулзаад. Тэгээд Стамбул очоод компани бүх ажилчдаа баярснаа бас нэлэрхийлье. Манай мэдтэл ярина шүү дээ. Ямар сайхан хамт олон бэл гэж юмнийхэл ярьдаг. Тэгээд хамт сайхан ажилд ордог, ажил төрөлд ороод 2 жирийн сайхан амьдарч байгаа. Чинь тэгээ болохгүй л үдэл гэж хэлдэг шүү дээ. Тийм. Хамт олон гэр сайхан лимэн гэж ярьдаг. Хаалгаанд орохтон туссан хамт олондоо маш их баярлалаа. Тэгээд ахын дүүгээ бүлдээр нас очиж чад нэгээс хараа гэж хэлчихсэн. Тэгээд шилжсэн хамтаа хүрсэн тийм. Гоё тэгж хэлэхэд нэг гоё мэдрэмж төрж ирсэн. Тэгээд уурхаан хамт олондоо болон тэгээд авсан хамт олондоо тэгээд маш их баярлалаа. Тус дэмжиж байгаад чинь тэгээд энэ ормыг нь хоохгүй өшөө хийлгэж хэлжийнэ л гэж